healing present. Wow. Hi, Tiger Khan. Тав хүн дэс яхаа өдрийн мэд хөргий. Би back хийсэн байгаа. Back to my channel. Гурван сар бол миний хувьд амар best байсан. Ялтчгүй best сар. Одоо энэ ойлгосон, мэдсэн тийм гайхалтай сар байлаа. Like this. За, би тэгээд ямар хөө блог хийх гээд байна вэ гэвэл миний блог хийгээд байгаа амар том гол зорилго маань болохоор өөрийнхөө сайхан дурсамж өдрүүдээ яг ингээд YouTube та буюу өөрийнхөө channel та хадгалах байгаа. Тэгэнгүүтээ би тэгээд ингээд бас олон жилийн дараа ч юм уу бүр хідэн сарын дараа үсгэхэд бүр амар дурсалтай байдаг. Би тэгээд блогуудаа ер нь бол өдрөө зориулж хийдэг хүн байгаа. Үзэж буй та бүхэндээ маш их баярлаа. Хайртай шүү. Яг ингээд өнөөдрийг хүртэл блог хийгээд нэг жил 1 жил 5 сар болсон байна. Тэгээд энэ хугацаанд надтай хамт байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд миний блогтой үргэлж хамт байгаараа. Хамт байхгүйсэн ч би та нартай маш их баярлнаа. Камер харахаар амар даруухан болоод тах юм аа. What should I do? Damn! Уг нь ийм юм. Гэтэ би бараг хийж өгөх байхаа. Нүг try to speak English challenge. This is the like one бүтэн нэг өдрийн try to speak English гэдэг тийм challenge дээр ийм vlog хий гэж бодож байгаа. Тэр vlog маань бас тэгээд энэ хүү vlog-ийнхаа дараа орчих байх, хийчих байх гэж бодож байна. За миний хувьд 4 сард уусан татлаг өгөөд хүмүүс татлаг өгөөд хүүхдүүдэд татлаг өгөөд тэгээд хичээлтэй ороод тэгээд ер нь бол ийм наагур цагур гэж айвхгүйсэн. Тэгээд миний ганц хийх зүйл гэвэл зүгээр л бүгдээрээ энгийн бяцхай, энгийн байгаа дээрээ энгийн сайхан байх боломжтой. Тэгээд заавал нүгүнийг магадгүй энэ сууж байгаа мэрэгээс би илүү их зүйл магадгүй тэр хүнээс гарч болохгүй зүйлийг хүсээд байвал энэ маань намайг яг энгийн яг одоо байгаа хүнийг маань алдагдуулах учраас яг одоо яг ингээд байгаадаа яг зүгээр л ингээд би нэг бод яг ингээд байгаадаа маш их баярлаж талархах ёстой. Тэгээд эдит өөрөө хийдэг болохоор амар гоё шүү дээ. Эдит хийж байхдаа би бүр амар гоё хайпи байгаад хүмүүс эдит хийхдээ бүр амар тийм стресс яа гэлээ шүү дээ. Би бүр эдит хийхдээ бид нар 2-2-аараа тоглосон цай юу? Үгүй яг алтга та 3 бол алтга бид нар 2-3 амжиг юм уу? Бичлэг газард хий. Окей. Тийм ба? Тий. Алтга өөрийн. Раундник одоо бид нар хатан хийж байна. Ясан баг мэдэн шагналтаа. Го. Мерики.
сонсоод эго тэмдэг амьдцуулга явуулж байд. Гэхдээ ерөөсөө юу сонсох? Тэр бол Айка. Хари хайрч ярьд нь штэ. Хоёр тал. Энэ дотор бол нэгэнд нь 30,000 тон шохон чулуу агуулах. Мунтаг шохон чулуу агуулдаг байгаа. За наадлалт нь болохоор ийс заамар төмрийг хөдөөд тодорхой хэмжээ одоо нэр төв үдирдлэгэн бай. Түүхий олцоогоо халаагаад үнсэндээ халааж өгдөг байгаа. Ийм үүрэгтэй том байгууламж байна. За тэрнээс түүхий олц. Машар жахам. Хай ингэж хэлсэн. Wonderful sunset. Хамгийн онцлог зүйлгээс ялтчихгүй нөөсө санам зургуу байдлаар гинт ирээд наршлын зургууд бүр хайр. Гин онцлог зүйл байла. За миний ээж блог скин тав сурж байна. Одоо манай жолооч ах байгаа. Агалж. Сайн юм галрайсандар. Бас яда күстүүдэр. Аурай тамаша. Бизм жолооч агаамаас баярлаа. Ичдэх юм. Ой. Hi guys, бичээрэ. Бичэлтэ. Wow! Бид нар парк дээр байна. It was холода парк дээр юм уу? Сайн. Би тооро. Та паркас хийв дүү аутсан. Агаад марс.
тұрып арманы дай. Берекелі қазақ жері ел берекелі. Дәстүрлерін жоғалтпаған қазағымның бол ежелгі. Шілде қана бесік той, тұсо кесір сүнде той. Ай, шүргін ай, қода түсіп сырға салу бет ашарым ай. Алты бақан аяс. Өзіңде бұл сені сағынып жүр. Сағынған бағынған келші деп шалынған сол жанның қадірін біл. Олар өтек сағын иеледі. Себебі тек сені сүйіп еді. Сен үшін сұлу боп оянады. Ең ғажап күйлеп басқаға ғашық боп қалмасын деп. Сен басқа біреуге бармасын деп. Басқаға ғашық боп қалмасын деп. Tomorrow. Part time teacher. Okay, tell me. Okay. Sad. Okay. Angry. Okay. You know? Okay. Although it's your turn, you ask me a reading, okay? It is sun and green. It is spring? No. It is autumn? No. It is summer? Yes. Okay. Okay, I have a question for you. And what is your favorite weather? Favorite. For example, my favorite weather is summer. Okay, what is yours? Summer. Why? Тэнд нэг яадаг усны нэг өдрөн сэтгэл амар гоё хатан байдаг дээрээс нь нүний чичил. Okay. Who wakes in Boston? Hey, what is the weather like today? What is the weather like today? What? You know! What is the weather like today? It is cloudy, it is sunny, it is... Би үүч асуусан байсан ч амаас, тэгэхээр... Ну, одоо ямар юу Yes, yes, yes. It is hot. Really hot? Нэр юу? It is sunny. Okay. Part-time teacher. Day 2. Тэгээ багш нар заавал. Хадгалж байгаа энэ үеийн мэдрэгий. За ингээд юудын өмнө Монгол улсын сургуулийн баруун хэсгийн сургууль гэдэг нь Монгол улсын хамгийн шилдэг сургуулийн энэ салбар сургуулийн шилдэг байсан тамаг гэдэг бас хорон зогсон байгаа хатан маш таатай байна. Нилээд нэг октод харагдчихээ. Тэгээд даа гэдэг нь юу юм бэ? Баян гэдэг нь тэр бидний дээр баян юм. Хамгийн дуртай хамгийн хинэг авдаг зүйл оюутан залуучууд бүгдүүнтэй арга хэмжээний яагаад гэвэл одоо өдөр болгон ажил дээр мөн бэрхшээлтэй тулгарч байгаа. Ирээдүйн гэрэл хийгээд байх шүү гэдэг байнга харуулж байгаа хүмүүс ерөөсөө та нар байдаг. Тэгээд
sunshine, we shine together. Told you I'll be here forever. Said I'll always be your friend. Took a note. Yeah, you can be the greatest, you can be the best. You can be the King Kong banging on your chest. You can beat the world, you can beat the war. You can talk the guy banging on his door. You can throw your hands up, you can beat the clock. You can move a mountain, you can break rocks. You can be a master, don't wait for luck. Dedicate yourself and you can find yourself. Standing in the Hall of Fame. Subscribe! Subscribe! Helping you go by yourself.